Сүбэдэ Баатарын байлдан дагуулсан улс орнууд маршрутыг газрын зураг дээр харуулах бах тий. Тэр маш урт маршрутууд гарч ирэх бах, маш том талбар, маш таа бизлэх бах. Бүгдийг ингээд гаргана гэвэл Евразийн газрын зургийг авал ингэсэн юм харагдана да. Ерөөс нь цагийн дарааллууд л оруулах бах тий. Тий, онцгийн дарааллуудд оруулах бах. Аа яг уу ийшээ Сибирийн ойр руу байхгүй. А байгаль нуураас нэг жоохон хойшоо ороод буцсан а өмнө зүг рүү одоо энтхэг рүү байхгүй тэрнээс шууд ингээд бүр шар тэнгисээс сэтгүүлээд Адриатикийн тэнгис хүртэл зүгээр л тэн чин ингэсэн юм харагдсан нэг шууд сүлбэж ойлцсан энэ ийм жанжин дэлхийн төвд байхгүй